Хамгийн гоё альчуураа зүгээд ирээч. Тунтай төстэй болохоор чинь, урт төстэй болохоор чинь, намайг хүсдэг болохоор чинь. Түүнийг орлуулах гэсэн юм, амиа борлуулах гэсэн юм. Гэхдээ нүд чинь арай өөр. Хүнээс нуугаад тарисан юм болохоор Өрөөс үүнийг орхоо. Миний бодол чи торхоо. Зүүнэн торох торхоо. Чи над руу нэг л хөөрхөн хардагсан. Гэсэн дурсамжинд ургасан цэцэг хардарсан. Миний сэтгэл бутарсан, надаас цус гарсан. Хаа ч юм бэ, олон удаа чиний нулимс асгарсан. Тэр хатагтай яг л хурц худах шиг. Барих болгонд исгэдэг тас тулахаас дээр. Алдахгүй барьж чадвал хожим насны бөгсөн дээр надад хайртай хэвээр. Хамгийн гоё альчуураа зүгээд ирээч. Тунтай төстэй болохоор чинь, урт төстэй болохоор чинь, намайг хүсдэг болохоор чинь. Түүнийг орлуулах гэсэн юм, амиа борлуулах гэсэн юм. Гэхдээ нүд чинь арай өөр. Хэлсэн амлалтуудыг минь хэн биелүүлнэ гээд яваад өгсөн юм. Хэзээ ч ирэхгүй чамайг хүлээх гэхгүй гээд би ороо засах юм. Буцах зай үлдээгүй сэтгэл чи биш юм бол өрхөн тасах юм. Хамгийн хайртай хүнээ айлгах хэрэггүй босгүй азгүй хүн. Йоо. Би чамд би чамд хайртай. Хамгийн гоё альчуураа зүгээд ирээч. Тунтай төстэй болохоор чинь, урт төстэй болохоор чинь, намайг хүсдэг болохоор чинь. Түүнийг орлуулах гэсэн юм, амиа борлуулах гэсэн юм. Гэхдээ нүд чинь арай өөр. Хүнээс нуугаад тарисан юм болохоор Өрөөс үүнийг орхоо. Миний бодол чи торхоо. Зүүнэн торох торхоо. Тэр хатагтай яг л хурц худах шиг. Барих болгонд исгэдэг тас тулахаас дээр. Алдахгүй барьж чадвал хожим насны бөгсөн дээр надад хайртай хэвээр. Би чамд хайртай..